Монголын автомаструудын холбоо цагдаагийн тусгай ажиллагааны 25 жилийн өдөр зориулсан SWAT Mastercross 2015 уралдааныг дөрвөн үе шаттай зохион болгох гэж байна. Уралдаан 4-р сарын 26-нд баруун түрүүнд болно. Тус тэмцээнд олон шинжлэх мастер Болдбаатар Гансүх, спортын мастер Гомторж улам өрнөх цагдаагийн тусгай ажиллагааны газрын тамирчин Жаргал Сайхан, Ариун Бод Даштава гэсэн Монголын шилдэг тамирчид өрсөлдөх болно. Хэрэн өрсөлдөн авхаал замба хурд хүч, эрд зоргийн дэдийг үзүүлэх тамирчидтай амжилт хүсье. Мэдээллийн ивент тгэгч Sportbox Суваг